Эрхэм улсын хурлын дарга гишүүдээ. Монгол улсын хурлын 2022 оны 5 дугаар сарын 27-ны өдрийн хуралдаанаар Монгол улсын нэгдсэн төсвийн 2023 оны төсвийн хүрээний мэдээлэл 2024-25 оны төсвийн тухай хуулийг анх баталж 22 оны 11-р сарын 11-ний өдрийн хуралдаанаар уг хуульд өөрчлөлт оруулсан. Одоогийн хүчин төгөлдөр хуулиар Монгол улсын нэгдсэн төсвийн 2023 оны тэнцвэрчүүлсэн орлогын хэмжээг 19.80 төгрөг буюу дотоод үнэт төгтөний 34.9% нийт зарлагын дэд хэмжээг 22.80 буюу дотоод үнэт төгтөний 36.6% нэгдсэн төсвийн хөрөнгийн зардлын хэмжээг 5.3% буюу дотоод үнэт төгтөний 9.8% нэгдсэн төслийн тэнцвэрчүүлсэн тэнцэл хасах 1.4% буюу дотоод үнэт төгтөний 2.6% алдагдалтай байхаар заасан. Дэлхийн нийтийг амарсан сар тахал геополитикийн хурцтмал байдлаас улбатай инфляцийн дарамт урд түршид тогтоосон хөл хорой улс орнуудын төв банкуудын хэрэгжүүлсэн мөнгөний эрс хатуу бодлогоос шалтгаалсан сорилт тодорхой бус байдал өндөр хэвээр байна. Олон улсын валютын сангийн тооцооллоор дэлхийн эдийн засаг 2023 онд 2.8%, 24 онд 3% өсөж ирэх 5 жилийн өсөлт 3% орчим буюу сүүлийн 20 жилийн дундаж болох 3.8%-аас бага байхаар төсөөлөлтөө байна. За Монгол улсын засгийн газраас экспортын голлог бүтээгдэхүүн болох нүүрсний олборлол, тээвэрлэлт, хилээр нэвтрүүлэх үйл ажиллагаанд үүсэт байсан хүндрэл бэрхшээлийг арилгах чиглэлд уурхайн ам нөхцлөөр хямд зарагдж байсан нүүрсээ бүдгэн хятад улсын талтай хамтран ажиллаж биржээр дамжуулан хил нөхцлөөр ил тод нээлттэй борлуулж эхэлсэн. Үүний үр дүнд Монгол улс 2023 оны эхний 4 сард импортлсон нүүрсний нийт хэмжээ өнгөрсөн оны эхний 9 сарын хэмжээтэй дүүцэх буюу 23 оны эдийн засгийн өсөлтийг 6% хүргэж цаашид эдийн засгийн үзүүлэлтэд эерэг нөлөөлөхөр байна. Хэдийгээр эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүд эерэг өөрчлөлтүүд гарч ирсэн боловч гадаад хүчин зүйлийн нөлөөгөөр сүүлийн 20 сар дараалсан Монгол улсын инфляц 10%-аас дээш төвшөнд байгаа тул засгийн газраас инфляцийн эсрэг нөлөөллийг бууруулах бодлогын арга хэмжээг хэрэгжүүлэх шаардлагыг бий болгож байна. За дээр дурдсан нөхцөл байдлаас шалтгаалан Монгол улсын 2023 оны төсвийн хүрээний мэдээлэлд тусгагдсан макро эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүд өөрчлөгдөхөр байгаа нь дунд хугацааны төсвийн хүрээний мэдээлэлд тусгагдсан төслийн үндсэн үзүүлэлтүүдийн хэмжээг өөрчлөх зайлшгүй шаардлага бий болж байгаа байна. За иймд дээр дурдсан төсвийн хүрээний мэдээлэлд оруулах өөрчлөлтийг та бүхэнд танилцуулахаар хүргүүлсэн байгаа. Хэлэлцэн шийдвэрлэж өгнө. За 2023 оны сандөгөлтийг улсын хурлын гишүүн Цэндийн сандөгчөөр танилцуулна. Эндэрт урж байна.